Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудсны маань йог хийж сурцгаая гэсэн 12 сарын 1-р өдөр 26-р өдөр дээр ирж байна. За өнөөдрийн маань хичээл болохоор нурууныхаа булчинг сэргээх йог гэсэн нэртэй байгаа. За нурууны тухайд өмнөх хичээлүүд дээр яригдсан байгаа. Хэрвээ та бүхэн маань одоо энэхүү видеог анхудаа үзэж байх юм бол манай пэйж хуудас руу ороод тэгээд тэр 12 сарын 1-ээс эхлүүлээд өдөр болгон тавигдсан видеонуудыг яг ингээд өдөр тутамдаа үзээд тэгээд дасгалуудыг ингээд баг багаар хийгээд явах юм бол одоо та илүү өнөөдрийн хичээлийг илүү сайхан зөв гоё хийн, дээрэс нь ерөөсөө та танд ямарваа нэг тийм паник үүсэхгүй те маш гоё дис дараалтаагаар та йогийн тухай мэдэгдэхүүнүүдийг авах байгаа. Тийм болохоор дахин дахин сануулхад эхний өдрөөс нь эхлээд хичээлээ үзээрэй гэж сануулж байна. За өнөөдөр 26 дахь өдөр дээр одоо ирчихсэн байгаа хүмүүс маань болохоор одоо нурууныхаа тухай нилээн одоо нуруугаа бол нилээн мэдэрсэн байгаа гэж бодож байна. За ингээд ерөөхдөө одоо мундаг йогийн одоо багш нар те нилээн олон жил насаараа йог хийсэн хүмүүс хүний одоо нуруу тэрвээ таны нуруу муу байх юм бол төдий чинээ таны амьдрал муу байдаг гэж одоо сургаж хэлж захидаг. Тийм болохоор та бүхэн хэрвээ таны нуруу өвдөд байгаа бол тэ нуруун дээрээ ажиллах хэрэгтэй болж байна. За тэгээ ер нь бол нурууг ингээд аваад үцгэр хэрвээ таны нурууны булчин сул ийм идэхгүй тэ байх юм бол ерөөсөө эсрэг талынх нь таны тэр нурууны орчмын бүх одоо тэр үйл ажиллагаа ингээд хатуураад тэр мэдрэлүүд нь ингээд дарагдаад ер нь ингээд айгүй эвгүй байдалд орчдөг. За тэгээд нурууд одоо таны одоо аль нурууны чинь те сэр нуруу, бүслэгийн нурууны чинь одоо аль хэсгээр ингээд эвгүй болсноос шалтгаалаад таны тэр тухайн харгалзах эргэтгэнгүүдд тань бас үйл ажиллагаа нь ингээд одоо саармагжаад тэгээд бас асуудал үүсэх тэр нөхцөл бол нөхцөлийг яг тэр одоо таны нурууны булчин сул байх юм бол тэдгээр юмнууд үүсэж яадаг. Тэгээд нурууны булчин сул байгаад ирэхээр нөгөө булчин чинь ингээд уул нь бол маш гоё юм булчинлаг байжиж тэр бүх эд ис нь зөв голдролтой явж явах хэвээр. А гэтэл ингээд одоо бидний нуруу чинь тэр чигээрээ ингээд харахад ингээд мах юм шиг боловч тэр чигээрээ булчин байгаа. А тэгээ булчингийн сул хөвгчлөөс болоод дундуур нь тэр маш олон ийм нарийн мэдрэлийн одоо суугууд ингээд явж яадаг. А тэгээд хэрвээ таны нуруувны булчин сул байх юм бол та ямарваа нэг тийм эвгүй хөдөлгөөн хийлээ гэдэг ихэд нөгөө ийм сулбар булчин чинь ингээд дарагдаад нэг нэгнийгээ өргөж чадахгүй. Тэгээ дарагцаар байгаа нөгөө жижиг жижиг судал мэдрэлүүдээ ингээд дарчдаг. Тэгээ нөгөө мэдрэлүүдээ дарчингууд чинь тэр орчмын чинь нөгөө нэг цусан хангамж ингээд муудаад тэгээд тэр цусан хангамж мууцнаас болоод нөгөө эд эрэхтэнгүүд чинь ингээд асуудалд ороод тэгээд ерөөсөө таны би тэр чигээрээ хямрдаг байх нь байгаа. Хямрдаг байгаа. За тийм болохоор ер нь бол та одоо нуруугаа өнгөрсөн хичээлүүд дээр та нэлээд анзаарсан бол аль болох нурууг идэвхжүүлэх дасгалууд маш сайн хийж явах хэрэгтэй. За ерөнхийдөө йогийн маш олон барилгууд яг тэр нурууны одоо уян хатан чанарыг сайжруулах тий. А тэгээ дээрээс нь тэр дарагдсан байгаа мэдрэлүүдийг ингэж тайвшруулах. За тэгээд өшөө ингэж нурууныхаа булчингуудыг ийм гоё хүчтэй тий гентил үргэцэн юм шиг бүр тийм гоё хүчтэй болгох талаас нь маш олон байрлалууд ингэж дэмжиж өгдөг. Тийм болохоор та бүхэн ерөнхийдөө йогийн дасгалуудыг хийхэд бол таны тэр яг нуруунд нөлөөлсөн маш олон тийм дасгалууд байгаа. За тийм болохоор хэрвээ та йогаар хичээлдэг бол ерөөсөө хичээллэх л тусам таны нуруу залуужин, таны нуруу хүчтэй болно, таны тэр дарагдсан байсан мэдрэлүүд сайхан тайвшираад тэгээд зай гараад нөгөө мэдрэлүүд чинь сулраад тэгээд нөгөө цусан хангамж чинь сайжраад тэгээд таны бие ингэж бүхэлдээ гоо эрүүлжих залуужих тэр үндэс суурь нь болж өгдөг байгаа. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг ингээд эхлэе. Сайхан нурууныхаа булчингуудыг сэргээгээд тэгээд сэргээцгээе. За бүгдээрээ сайхан өөртөө эвтэхнэр суугаад авчээ. Өөртөө эвтэхнэр завлаа сууж болно, эсвэл
сүхрөө сууж болно те яаж суул танд хэвтэй хэм байна гоё өөрийнхөө тухтай хэвтэй суудлыг олоорой. За тэгээ сайхан тухтай суужгаад нуруу үзүүгээ гоё дээшээгээ сунгаж цих суугаад тэгээд гарынхаа тохоог тэгшлээд алгын дээш нь харуулад тэгээд тайвшираасаа. За сууж чадсан болвол айж авах нүдийг анжаагаад тэгээд тайвшир. Ердийн гүнзгий амьсгал авч гаргаад тэгээ орчин тойрмынхоо чимээг сонсоод өрөөнд болж байгаа чимээ, өрөөнөөс гадуур болж байгаа чимээ, аль болох тэр хол хаана ямар чимээ одоо танд сонсогдож байна, тэр хол байгаа чимээг сонсох хичээгээрээ. Тэгээс яхаа хөвлий рүү амьсгал авч гаргаад тайвш. Айж ахын ердийн гүнзгий амьсгал аваад гарах. Өөрийнхөө бодлыг ажиглаад хэрвээ та аливаа өөр ямарваа нэг бодол ингээд таны толгойд эргэлдээд байх юм бол түүнийг анзаараад тэгээд амьсгалаа ажиглаад үзье. Өөрийнхөө хэмнэлээр амьсгалаад амьсгалыг ажиглаа. За тэгээд айж амхан өөрийнхөө анхаарлыг хоёр хүмсэгний дунд авчираад тэгээд бодлоо ажиглаарай. Бодол орж ирвэл түүнийг зүгээр ажиглаад өнгөрөөн, цааш нь төсөөлөн бодохгүй. Айж амхан амьсгалаа мэдрий. Гүнзгий амьсгал аваад гарахыг. За гарыг суллаа, нүдийг нээж үгүй. За хичээлд орцгоё бүгдээрээ. Айж амхан дөрөв өллөөд ширээ байдал дээр байрлал дээр ирэн тэ. Яг гоё ширээ шиг болж өгөн тэ. Бидний дөрвөн мөчөд ширээний хөл болоод за тэгээд нуруу хүзүү манд гоё ширээний тавцан болж өгч байгаа тийм. За тэгээд алгаараа гоё матрасыг базаад алга маань ингээд яг матрасн дээр бүрэн тавигдчихж байгаа. Тэгээд хуруунуудаар нь ингээд матрасыг базаад үз. За тэгээд энчэнээ сайхан нуруу үзүүгээ цих болгоод ахар сүүлнээсээ ингэж хоошоогоо сунаад тэгингээ толгооныхоо оройгоор урагшаагаа сунж өгнө. Яг ингэ хоёр тийшээгээ ингэж сунаад өгөхөөр нуруу маш гоё цих сунж өгдөг. За тэгээ хойдлынхаа өлмий дээр гიშгэж болно. За эсвэл жийсэн ч болно. Маш гоё хөлийн өлмийнөөс эхлээд толгоо орой хүртэл гарын алга хүртэл биеийг гоё идэвхжүүлж өгнө. Яг энчэнэ ирчээд ингэж нэг тийм сул байхгүй бүх бие идэвхтэй. Хөвлийг хүртэл, хөвлий ходоодыг хүртэл татгшин татаад маш гоё идэвхтэй энэ чинь ингээд амсгалъя. Ужаа ямсглаараа амсгалсан ч болно. Эсвэл сайхан ердийн гүнзгий амсгал авч гаргаад тайвш. За аргачлалуудэд бүгдээрээ үнэ муур тасглаа хийн. За хойтлынхаа өлмий дээр гიშгэж агаад амсгал авахтаа ахар сүлнээсээ эхлээд хотоогоод ходоодыг доош нь унгаад тэгээд мөрийг сайхан дилгээд цээжийг дилгээд дээшээ гарч өгнө.
Амьсгал гарахдаа ахас үлдээс эхлээд бүгдийг өөд тэгээд хүүснийхэн нөхрөө арья. Амьсгал авахдаа хотоолоо үнэ байлдал үнэ нэг хажуутлаас нь ингэж харагддаг тий. Тэгээд яг ингээд үнэ байл. Гаргаад муур. Муур шиг сунааж өгнө. Өшөө сайхан дэше сунаагаад өг. За амьсгал аваад үнэ. За энэ үнэ муур батасгал маань. Амьсгал гаргалаа муур. Маш гоё нурууны булчингуудыг сэрэж өгдөг. Хийхэд их тийм хялбархан мөртлөөс аягүй гоё булчин сэрэж өгн. Та бүхэн амьсгалынхаа хэмнэлээр хийгээд байгаарай. Айл болох удаан хийгээд нөгөө нэг амьсгалтаагаар хотоогоод дахиад амьсгал гаргахтаа ингээд бүхтийгөөд тэгээд хийгээд байхаар нурууныхаа булчингуудыг тийм аажуу аргаар маш гоё сэрэж өгдөг байгаа. За амьсгал гаргаад сүүлч удаан муур мяу. За одоо буцаад бүгдээрээ ширээ байрал дээр ирээ. Нурууныхаа булчин гоё сунгацсан. За одоо энэ чэнэс аажуу хон зүүн гарыг урагш сунгаад үзье. За энэ чэнэ хэрвээ ихтэйхэн байх юм бол уучлаарай. Баруун гарыг урагшаа сунгасан байгаа. Тэгээд зүүн хөлийг хоошоо жийж өгье. Яг эсрэг те эсрэг гар эсрэг хөл. Тэгэд энэ уртлын тохоо гой тэгшлээд урагш сунгаад өг. Тэгэд хоошоо хөлөөрөө нэг бол үлмигөрөө жийн, нэг бол өсгийгөрөө хоошоо жий гэдэг. Амьсгал аваад гаргаад хөвлийн ходоодыг тотгшин татаад өг. Тэгээ хоёр тишээ сунаад өг. Амьсгал гаргаад өвдөг тохоо хоёрыг нийлүүлээд дээшээ бүхтийж өгнө. Тэгээд энэ өвдөг тохоогоо дээш тат. Тэгээ амьсгал аваад буцаа сунлаа. Гаргахтаа өвдөг тохоог нийлүүлж байгаа дээш тат. Бүр энэ газраас бүр нилээ хөндөрүүлээд өөрийнхөө хөвлий рүү гойрт болгож байгаа. Шинжэн амьсгалаараа амьсгал аваад гаргая. Дахиад амьсгал аваад сунлаа. Маш гоё итгэвчтэй сунаад үг. Одоо амьсгал гарахтаа хойтлынхоо хөлний шагаанаас барьж агаад тэгээ амьсгал аваа сайхан дээш нь дэлгэж үг. Амьсгал авч гаргаад харцыг яг нэг цэг дээр тогтоогоод энэ чинээ барайраа. Тэгээ сайхан итгэвчтэй хөлийг дээш нь өргөөд тайвшри. Яг энэ байрлал дээр байгаа мөртлөөсөө гоё тайвшна гэсэн үг тийм. Хамгийн гол нь амьсгал жигэд. За одоо айжинхан суллаа. Төхөл гарыг буцаага тавилаа. За одоо баруун гараараа гой матрасаа ингээ баз. Яг тэр хуруунууд дээр бас ингээ ачааллыг мэдрээд тэгээд базаад үг. Тэгж байгаа зүүн гарыг урагш сунглаа. Хангалттай урагш сунгаж өгнө. Тэгээд тохоог сайхан тэгшлээд энэ чинээ хэрвээ эвтэйхэн байх юм бол баруун хөлийг хоошоо жийлээ. Зүүн гараараа урагшаага сунаад тэгээ баруун гараараа биш баруун хөлөөрөө хойшоо сатэр жийж. За одоо амьсгал гаргаад өвдөг тохоогоо нийлүүлж байгаа дээш тат. Бүр тултсан дээш татаад үг. Тэгээ амьсгал аваа сунлаа. Гаргаад өвдөг тохоо хөөп. Амьсгал аваа сунлаа. Гаргаад сүлч одоо өвдөг тохоо хангалттай дээш татаараа. За одоо амьсгал авч сунжаагаад амьсгал гарахтаа хойтлихоо шагаанаас бариад тэгээд дээш нь хөлийг татна. За харцыг яг доошоогоо нэг цэг дээр тогтооч. Тэгээд энэчнээ сайхан амьсгалыг авч гарга. Болмоор байх юм бол хөлөөрөө дээш нь чи. Хөлөөр өшшөө сайхан идэвхтэй чи гэдэг. За одоо жоох суллаа. Өвдгийг гарыг буцааж матрасны дээрээ тавиад за тэгээ хөлөө хоёр өвдгийг матрасныхаа хоёр захт ингэж авчирч тавьж байгаа. Тэгээ хоёр өлмийгөө эрхийн хурууг нийлүүлээд тэгээ өсгөр рүү хойш суугаад үг. Тэгээ гараараа сайхан урагш нь явуулаад энэ тохоогоо тэгшилж байгаа. За зарим хүмүүс энэ тохоо тэгшэрдэггүй тэгвэл санаа зовтолгүй тохоогоо бас ингэж тавьж болно. А тэгшэрж байгаа хүмүүс маань гой тэгшилж байгаад урагш нь хангалттай хэмжээний явуулж агаад тэгээ тухайг матрасны дээр тавьж үг. Тэгээ сайхан юрдийн гүн ямсгал аваад гаргаад агаар. За одоо айчих мөрөө мэдрээрээ манайхан мөрийг одоо хоошин дал мөрийг хоошин сунганга гарыг урагшаага идэвхтэй сунгаж өгнө. Яг эсрэг хөдөлгөөн хийгдэж байгаа шүү. Тэгээ ямсгал авч гаргаад тайвшри.
одоо амьсгал авахдаа хоёр гарынхаа дунд ингээ харлаа. Тэгээ нөгөө алхаараа маш гоё идэвхтэй матрас руугаа ингээ батж агаад өндийгөөд өлмий дээрээ гიშгэж агаа доош арс нохор оор. За эхний доош арс нохоо учраас хөлийн артлын булчин шүрмэс ерөнхийдөө маш тийм сэрэг байгаа. Тэгэхээр өвдгийг нуулж агаад гой нурууг сунгаад өн бүгдээрээ толгоогоо сул хайчих. Тэгээ өгзгийг дээш өргөнгөө дал мөрөөрөө доош нь дараад үг. Тэгээд энэ чинээ сайн амсгал авч гаргаад хүзүү маш гой сул. За тэгээд айж хоёр өсгийгөөрөө хоош гიშгээд хөлийн арын булчин шүрмсөө сунгаад үг. Сэрээгээд үг. За одоо айж өлмий дээрээ гарчгаад тэгээ өгзгийг хангалттай дээш нүргөөд өвдгөө чүд нуулж агаад дал мөрөөрөө доош нь дараад хөвлийгэ гуйруу ойртуулад үг. За айж өвхөн үсгийг матрас руу одоо тавих гээд үзье. За үсгийг заавал матрасанд хүрэх албагүй ямар ч исэн жоохон ойртуулад өгнө. Одоо амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Амьсгал гарахтаа хоошоо алхаад гараараа зөөлхөн алхаад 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 тэгээд гидсийг гоин дээр авчираад наачих. Тэгээ хоёр гарыг сайхан сулж тавьж агаад толгоогоо сулгая. Толгоо маш гой сулрах хэвээр байна чи. Тэгээд энэ дээдлий чинь сэр нуруу маш гой сулрч байгаа. Тэг яг гой тэрийг суллаад за одоо мөр сулрцсан байгаа те. Тэнгүүт мөрийг чүд хоош нь татъя. Тэнгүүт чинь чих мөрнөөс зайтай болж ирж байгаа. Одоо өгзгийг баг зэрэг нуух дээш нь өргөх гээд үзье. Тэгээ хоёр гарынхаа тохоноос барьж агаад тэгээд толгоо хүзүүгээр сул нуруу сул хоёр тишээгээ займчаад үзье. Маш гой нуруу сулрч байгаа хэрвээ та ингээд өдөржин зогсоо ажил хийдэг бол энэ байдал дээр нуруу маш гой сунж тайвширч сулрч өгдөг. Тэгээд амьсгалаа дагараа хамгийн гол нь амьсгал чигэд. Айж байгаа хоёр гараа хөлийнхөө хоёр тал тавьжгаад амьсгал аваад нуруугаа ингээд бүрэн хилөө дээшээг өндийлөө. Амьсгал гарахтаа мөрийг сайхан цих болгоод цээжийг дэлгэж агаад гарыг урагш нь харуулад буулгая. Тгээ сайхан тайвшрий. Өөрийгөө ажиглаад энэ чинээ сайхан тайвшраад. За, жоохон нүдийг нээлээ. Одоо бүгдээрээ буцаад явна. Айж жоохон доошлоод өвдөг гуй хоёрыг нийлүүлж агаад гар газар өвдгийг сайхан өргөөд өгнө. За, энэ маань үд танаа санаа байрлуугаа. Толгоогоо сайхан суллаад, за одоо айж жоохон хоёр гараараа урагшаад явлаа. Буцаад доош харсан хорогоо орно. За, яг нөгөө өөрсдийнхөө зайг мэдчихэж байгаа те та бүхэн. Тэгээ нөгөө алгаараа гоё идэвхтэйгээд матрасн дээр тавиад хуруун удаараа гоё гээд базаад үг. Тэгээ амьсгал авч гарахтаа дал мөрөөрөө доош нь дараад толгоо үзүүл сул. Өгзгийг дээш нь татаад өлмий дээрээ гараад өвцгөө дээшлүүлээдэг. Тэгээ үсгийн матрас руу дал мөрөө сайхан дарж үг. Амьсгал авч гарахтаа айж өгөн доошоо өвдгөллөө. Ширээ байрал дээр ирлээ. Одоо энэ чэнэс баруун үлийг хоош нь жийж өгнө. Өвдгийн тэгшлээд өсгий рүүгээ маш гоё идэвхтэй жийгээд хөлийн арын булчин шурмсыг ингээд бүр гоё сунгаад өг. Амьсгал хийвэн жийгэд те. За, айж өгөн буцаага тавила. Одоо эсвэлдлийнхаа зүүн үлийг хоош нь жийгээд өг. Өвдгийг хамгийн гол нь маш гоё тэгшилж өгнө. Тэгж агаад хоош өсгийг өрөө жийж өгнө. Хөлийн арын булчин шурмсыг маш гоё нээгээд өг. За, энэ хөлийн арын булчин шүрмэс хэдий ч нэ чанга байна. Таны суудлын одоо тэр бүслэгийн нуруу бас төдий чинээ гимжчих гээд байдаг. Тэгэхээр хөлийн арын сунгалт бас их чухал. Айж өвхөн буцаага тавилаа. За, одоо хойдлийнхаа 2 үлмий тэр хойлонд ингэшгэж агаад бан зорил руу оръё. За, одоо гоё нуруу үзүү маш гоё идэвхтэй нэг шууманд ирж байгаа те. Тэгээд өгзгий унгахгүй сүл үгцгийг хитрхи дээш нүрэхгүй яг өсгөнөөс толгой орой хүртэл нэг шугамд гэж одоод маш гоё идэвхтэй бан зориорой. За, хөвлийн булчин сул бол төдий чинээ нуруу өвддөг те. Айж амхан өвдгөллөө. За, одоо
амьсгал авч гарахдаа жингийг ууршлуулж байгаа доошоо сүнэгээд хөвтлээ. Дуух матрасн дээр. Тэгээ хоёр гарыг хоош нь сунгаад тайвшрий. За одоо энэ ч нээсээ айжимхан хоёр гарыг мөрнөөсөө чүд зайтай тавьжгаад за одоо ерөөдөө хоёр толгойнхоо хоёр талд гэсэн үг. Тэгээд амьсгал авахдаа ингээ хоёр гарынхаа өндгийг газар тавьжгаад тэгээд амьсгал аваад тийшээ өндөйлөө. Тэгээд урагшаа гарч өгнө. За энэ үед нуруу яаж ийн ажиглаараа амьсгал гаргаад дуух матрасн дээр. Дахиад амьсгал аваад өндөйлөө. Амьсгал гарахдаа зүүн чих матрасн дээр. Амьсгал аваад дахиад тийшээ өндөйлөө. Бүр дэшээ харуул маш сайн. Амьсгал гаргаад баруун чих газар. За сайхан тайвшри. Бүх бие газар. Одоо хоёр гарыг татчихгаад мөрнийхөө харалтаа дор авчаад духыг матрасн дээр тавьчи. Тэгээ яг мөрний доор ч гарын алга ирж байгаа хоёр тохооч нь хоошоогоо ингэж сунаад бийг хавчаад тэгээ мөрийг хоошоогоо сунгаж өгч байгаа. За тэгээ хоёр хойтлынхаа хоёр өлмийг нийлүүлчи. Тэгээ дух матрасн дээр энэ чиний сайхан нэг амьсгал аваад гаргая. За одоо амьсгал аваад мого барил руу орно. Яг энэ хажуутлын тохоо 90 градус үсгэж байгаа. Тэгээд гар дээр нэг их айхтар жин авчрахгүй. Тэгээд хөлөөрөө хаошаа жингээ урагшаагаар гарч өгч байгаа. Болмоор байвал одоо дээш оръё. За одоо амьсгал гаргаад дух матрасн дээр. Дахиад нэг удаа амьсгал аваад өндөлөө мого барил хаошоо өлмийгөө нийлүүлж жингээ дээшээ гарч өгнө. Нурууны булчингуудыг маш гоё идэвхжүүлж байгаа та бүхэн та анзаараарай. Амьсгал гаргаад айчхан буулаад дух матрасн дээр за 3 дахь удаа амьсгал аваад өндөлөө. Дээшээ хараараа манайхаа. Тохоогоо тэгштээд бүр дээшээ явахгүй шүү. Тохоо чинь яг 90 градус үсгээд биеэ хавчиж байгаа. Тэгээд дээшээ орж байгаа шүү. За амьсгал гаргаад айчхан дух матрасн дээр тайвши. Нэг амьсгал аваад гарга. Одоо гарыг сайхан суллие. За одоо ингэнэ. Хоёр гарын чинь чихчээ хуруу нийлээд яг одоо ийм байдалтайгаар бидний одоо юуны биеийн доогор орно тий. За одоо алгыг доош нь харуулж байгаа дух матрасн дээр тэгээд хоёр гарыг опа. Хоёр гар чинь бүр гойны чинь дотор талд ирж байгаа. За тэгээ духыг матрасн дээр тавьжгаад амьсгал аваад баруун үлдэл дэш нь өргөлөө. За энэ маань бидний бүслэхийн нурууны булчин маш гоё идэвхжүүлж өгч байгаа. Яг бүр ажилд авцсан гэсэн үг. Ажилгүй сууж исэн хүнийг ажилд аваад тэгээд ажилд сургаж байгаа юм шиг таны булчингуудыг маш гоё идэвхжүүлж өгнө. Өшөө дэш нь сунгаад өг. Хөөп хөлийг дэш нь өргөөд өг. За жимхэн тавила. Одоо эсрэг талынхаа. За би бол духыг өргөж байгаад ярьж чинь та нар бол духыг матрасн дээр тавьж байгаад хийгээрээ. За амьсгал аваад зүүн хөлийг дэш нь одоо өргөлөө. Доотлихоо баруун хөлөөр жингээ зүүн хөлөө дэш нь өргөөд үг, хөшөө дэш нь өргөөд үг. Тэгээ доотлихоо гараар маш гоё идэвхтэйгээ матрасн дээрээ дарж хагаад тэгээ хөлийг дэш нь өргөж өгнө. За амьсгал гаргаад айж амхан буцлаа. За одоо хоёр гараараа матрасыг бааз одоо яг биеийн доор чинь хоёр гараа орсон байгаа тий. Бадчихагаад амьсгал аваад ирүүгээ газар тавья. Тэгээ ирүүгээрээ түшижгаад хоёр хөлөө дэш нь өргөлөө. Хоёр гараараа матрасаа базангаа хөлийг өшөө дэш нь өргөөлэн. За хоёр хөлөө нийлүүлвэл бүрч сайн. Тэ дэш нь өргөөд өргөөд. Өшөө дэш нь өргөөд байгаараа манайхаа. За одоо айчхан тавилаа. Оп. Хэрвээ та хөлөө дийлж өргөж дийлэхгүй бол таны булчин бүр тийм сулрсан байгаа гэсүг. Тэгэхээр аль болох тэр булчингуудыг идэвхжүүлж өгнө. За одоо айчхан хоёр гарыг биеийн доогуураасаа гаргаад алгын дээш нь харуулад тэгээ сайхан духыг матрасн дээрээ тавиад амрыг. Гарыг ажиглаад гарнд одоо тэр цусан хангамж ямар гоё ингэж
амраараа нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За одоо дахиад хоёр гарыг мөрнийхөө доор авчирж агаад тэгээ нөгөө нэг тохоогоороо мөрөө бие авчин тий. Тэгээд мөрийг хоошно. Тэгээ хоёр хойтлынхаа хоёр үлмийг нийлүүлж агаад за одоо амьсгал аваад дахиад могоо барьлаа. Одоо бүр илүү гоё хийгдэнэ. За одоо амьсгал гаргаад зүүн чих матрасн дээр тайвшрий. Дахиад амьсгал аваад өндөлөө хоошоогоо жингээ дээшээ гарч үү. Амьсгал гаргаад баруун чих матрасн дээр нэг сайхан амьсгал аваад гаргая. Тайвшрий. За одоо духийн матрасн дээр тавьж байгаа сүүлч удаа могоо барьлахын амьсгал аваад өндөлөө гарн дээр барагжин ирэхгүй. Тэгсэн мөртөөсөө нурууч маш гоё итгэчж өгч байгаа. Хойшо хөлийг жигээд дэ шиг харж үгүй. Амьсгал жигээд амьсгалаад байгаа манайхаа. За ажимхан дух матрасн дээр тайвшрий. За одоо хойдлынхаа хоёр хөлийг нугалж агаад. За тэгээд хөлийнхөө үлмийнөөс ингээд бариад авна. Яг тэр нөгөө эрхийн хурууны яста хэсэг байдаг шүү дээ. Тинчээ дунд хурууч ирэхээр. За тэгж агаад хоёр өвдгийг салахгүй шүү. Дийлэнх хүмүүс хоёр өвдгийг салгаад хөлийг ингээд салгачдаг. Айл болох хоёр өвдгийг нэг ташааны хэмжээтэй авчираад хоёр шагаагаа ч гэсэн нэг ташааны хэмжээтэй авчирж агаад тэгээд амьсгал аваад хөлийг дээш нь жийж өг. Итгтэйгээр дээш жийгээл тэгэл амьсгалаад байх хэрэгтэй. Амьсгалыг юусоо боохгүй маш гоё чөлөөтэй амьсгална. Тэгээ хөлийг дээш нь өргөд өгнө. Бүх нурууны хэсгийг одоо маш гоё итгэжүүлж өгч байгаа. Дээрээс нь одоо бидний нөгөө дандаа энэ цээжрээ ингээ хумагдаад ирүү урагшаа ингээ эвгүй явж идэг те тэр байрлалыг бас застдаг. Гоё дээшээгээ хараад тэгээ өглөөрөө сайхан жийгээд өгнө. Нурууны булчин маш гоё итгэж өгч байгаа. Сүүлчүүдэ амьсгал аваад өшөө дээш өргөөрөө манахаа. За жимхэн тайвширлаа. Хөл гараа буцаагаад дух матрасн дээр амрыг. Юрдийн гүнзгий амьсгал аваад гарга. За жимхэн хоёр гарыг мөрнийхөө хоёр тал тавьжгаад одоо амьсгал аваад дээшээ өндөлөө. Нэг бол дээшээ харсан нохоо хийж болно, нэг бол могоо байрлал хийж болно. Амьсгал гаргахдаа хойшоогоо өвдөглөөд тэгээд ширээ байрлал дээрээр нь за одоо энэчнээс амьсгал аваад могоо үнэ байрлал хийн хотоогоо дээшээ орлоо. Амьсгал гаргахдаа муур дахиад амьсгал аваад үнэ амьсгал гаргахдаа үлми дээрээ гişгэж агаад хойшоогоо доош харсан нохоо. За одоо амьсгал аваад гарахтаа тал мөрөөрөө гоё дарж өгнө. За доош харсан нохо байрал маань нуруу гоё амраадаг байрлал гэж үздэг. Нуруу маш гоё идэвхжүүлээд сунгаад тэгээд амраадаг байна. Өвдгийг дээш нь өргөж байгаа тал мөрөөрөө доош нь дараад тэг болмоор байвал өвдгийг тэгшилж агаад өсгийг матрас руу ойртуулна. За хэрэв өвдөг тэгшрэхэд нуруу бүхтийх юм бол өвдгийг ерөөсөө тэгшлэхгүй дандаа нугалж агаад гол зорилго нь нурууг тэгшлэхэд байгаа, нурууг сунгах гээд байгаа шүү дээ тэр зүйлийг нь. За тэгээд толгой сайхан суул амьсгал аваад гаргая. За дайж юм хоёр гарынхаа дунд харж агаад амьсгал гаргаад хоошоогоо өөрлөг алхна. Алхаад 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 дахиад нөгөө гидс гоин дээр ирж байгаа тий. Үүт тана санаа байрал дээр ирж байгаа. За айж юм хон толгойг суллаад гарыг доошоогоо тавиад тэг мөрийг сайхан хойшлуулад үг. Тэг болмоор арах юм бол одоо өгцгийг дээш нүргөөд хоёр гарынхаа тохоноос ирж байгаа толгоо зүгээ суллж үг. Одоо хөвлийгээ татгшин сайхан татчих. Тэг одоо өвдгөө тэгшлээд үзье. Тэгээд толгоо зүгээ суллаад үзье. За одоо өвдгийг нуулж агаад гиз гоин дээр хоёр гар хөлийн хоёр тал тэгээд толгоо үзүү сул хүзүү толгоо сайхан ингээд сэгсрээд үз. Маш гоё тайвширч өгч байгаа. Тэгээд урагшин хаашаа бас сэгсрээд үз.
За одоо чамхан дээшийг нь уруугаа бүрэн тэлж агаад үндийлөө. Хавсгал авч гаргаад цээжиг гой дилгээд тэгээд хоёр гарыг урагш нь харуулаад тайвшрий. Амсгал аваад гаргая. За ажимхан нүдийг нээж агаад матрасны хавар дээрээ дунд ирээ суй. За тэгээд өвдөгнийхөө доотлоос барьж байгаа нуруу үзүүрээ сайхан сунж өгнө. Амсгал аваад гаргын чинээ тайвшрий. За одоо бүгдээрээ наваа санаа байрлуулхийн гуйныхаа доторлоос нь барьж агаад тэгээд нөгөө олон ясны уул зур дээр ирээ суун. За яаж суух вэ гэхээр нуруу үзүүрээ сайхан одоо сунж өг. Нуруугаа аль болох ингээд тэгшлээд өг. Тэр нуруу чинь нэг хоошоогоо жоохон ингээд яваад тэгэд тгшэрж байгаа. Тэнгүүт нь хөлийг дээш нь өргөөд за яг тэр нэг ахар сүүлэн дээр хоошоогоо ингэж суухгүй шүү. За хөлийг сайхан өргөж жагаад хоёугаар сунсан хിവэрээ одоо амсгал авч гарахтаа хоошоогоо хагас цав. За энэ дасгалыг бол ер нь өдр болгон хийжсэн ч маш сайн. Амсгал аваад наваа санаа гаргаад хоошоогоо хоёр гараг авсраад аарда наваа санаа. Амсгал аваад наваа санаа. За нэг 5 хийчих те. 3 болж байна одоо. За хагас. Амсгал аваад 4 гаргаад хагас. Яг нөгөө нэг амсгалынхаа химэлтэйгээр тохируулчих юм. За амсгал аваад 5. За одоо энэ чинь барим маш гоё өвдгийг тэгшлээд биш өвдгийг нугалж агаад шилбийг тэгшилж өгнө. Тэгээ 2 гараар урагшаа сунж өгнө. Амсгал гаргаад хагас. За одоо жоох хөлийг салгаад гарыг салгаад хоошоогоо сайхан итвэхтэй. Айж жоох хөвтлээ. За нэг 2 амсгал аваад гаргая. Тааш амсгал гаргаад. За тэгж агаад айж жоох 2 өвдгийг тэмэрч агаад нуруу үзүүрээ сайхан бүхтэйж өгнө. Тэгээд урагшаагаа хоошоогоо найгая. Хөп. Айл болох өөрийнхөө хүзүү хөтл өнхөрхийг чигээрээ тэгээ тэр нэг хүзүүнд үүссэн байсан шохоо жилт өөр хуян тэ тэр хүзүүн дээр чатпат хийгээд идэг юу мэдрэмж тэр болгоныг маш сайхан засаж өгөн. За дахиад нэг хоошоогоо өнхрөөд нурууныхаа гол булчингуудыг гоо массажлаад өгнө. Тэгээд айж юмхан өөрийнхөө инерцээр үндэж босоод Эе сайхан хоёр хөлийг жийгээд дандаа санаа байрлал дээрээ сууч. За дандаа санаа байрлал маань ээл үсэг шиг байрлал байгаа. Яг ингээд тажуутлаас нь харахад нөгөө яг ээл үсэг шиг харагдаж байгаа тий. Хөлийг өөрлөвөө тэлгээд тэгээд толгой хүзүүгээрээ сунаад хоёр гарын алхыг матрасн дээрээ дарж агаад тэгээд маш гоё итвэхтэйгээд сунж өгнө. Тэгээ сайхан амсгалаад хевлийг идсээ дотгошин татна. Нуруу маш гоё цих. За тэгээ харц маань хөлийн эрхий хуруунд ирсэн байгаа. Тэгээ энэ чинээ сайхан амсгалъя. За ажимхан тайвшрий. Одоо баруун хөлийг нуглаад зүүн гуйныхаа дотор талд ингэ тавьчихна. Тэгээд амсгал авчгаад энэ амсгал авч гаргаад мөрийг одоо өөрийнхөө биеийг яг энэ жийсэн хөлтөөгөө ингээд нэг шугамд авчирна. Одоо яг ингээд суучин гоц чинь цээж чиг өөр тийш хаарч байгаа тий, тэрийг хөөп авчираад тийшээ одоо харж харуулж өгөх гэсэн. За одоо тэнгуүтээ яг энэ хонгоныхоо ясыг ингээд за зүүн гарыг угаас өгзөгнийхоо доор авчирж агаад тий ингээд хонгоо хойш нь татаад өг. Тгээ өсгий өрөө жий гэдэг. За тэгээд амсгал аваад хоёр гарыг дээш нь сунглаа. Амсгал гаргаад урагшаагаа сунаад за нэг бол шилбнээсээ барьж болно тий. За хэрвээ танд ойрхон уяа байх юм бол уяатаас хийж болно. Хөлнийхөө чигчийн хуруу юуны эрхийн хуруу хоёрынхоо энэ ясан дээр нь тохируулж агаад тэгээд уяагаа барьад ав. За одоо уяага барихта манайхаа ингэдэг шүү. Хоёр гараараа бүр ингэж байж агаал
ингээл татаад идэв шүү. Тэгч чанга татахгүй. Эхлээд хөнхөө ингэж уяага явуулж агаад тэгээд ингэж бариад зөөлхөн байна гэсэн үг тий. Тэгээ амьсгал аваад эхлээд нуруу үзүүг сайхан сунгаж өгнө. Тэгээ болмоор арах юм бол доошоогоо өөрийгөө явуулна. За хэрвээ энэ үед бүр ингээл барихад нилээн хойноос бариад тэгж агаад нуруу чинь ингэж тэгшрэх юм бол та аль болох жоохон чүд ингэж явуулж агаад нуруугаа ингэ тэгшлээд энэ чинь бариад байжээ. За хэрвээ болмоор байх юм бол зарим нь ингээд түлэн газар хүрчихэж байгаа. За энэ үед аажмхан духыг өвдгийг чүд нугалж агаад өвдөг дух хоёроо нийлүүлчих. Тэгээ өвдөг дух хоёроо нийлүүлж агаад тэг өсгий өрөө жигээд энэ чинь аимсгална. За хэрвээ зарим нь уяанасаа бариад овоо энэ чинь аимсгална жигдрээд тэ хамгийн гол нь нөгөө бүхтэйгөөд идэх хүмүүс аимсгална ингээ хаагтчих гээд тэгээд ингээд юун дээр нөгөө хөвтгөлээ энчэн бүр ингээд татаж матаад амьсгал амьсгал нь боогдчих могтой сонин болдог. Тийм болохоор хэрвээ энчэн та ингээд нуруу үзүгөө ингээд тэгшлээд гоё амьсгалаад эвтээхэн болж явах юм бол өвдгийг нугалж агаад тэгээд өвдөг тухайр нь нийлүүлчих. Тэгээ одоо энчэнээ сайхан амьсгал нурууг маш гоё ингээд хоош нь гүдийлгэж агаад тэгээ амьсгалаад зам цээжийг маш гоё суллаа шүү. За энэ үед те тэртээ тэргүй бид нар бүгдийцэн байгаа. Дээрээс нь ингээ мөрөө авчаад ингээд байх юм бол таны амьсгал ерөөсөө явагдахгүй. Тийм болохоор мөрийг маш гоё суллаа. Тэгээд дух өвдөг хоёр нийлсэн. Болмоор ах юм бол хөлийг явуусаар хагаад тэгээд энэ чинь амьсгалаад байна. За сүүлч удаа гүнзгий амьсгал аваад гаргачих. За одоо сайхан суллаа. Эсрэг талдаа баруун хөлийг чийгээд зүүн хөлийг гойныхаа дотор талд оруулчихна тий. Тэгээ сайхан уяагаа барьжгаад амьсгал аваад нуруу зүгээр сайхан тэгшлээд яг ингээд их бие чинь хөл рүү гарчж байгаа тий. Тэгээ болмоор ах юм бол одоо хоёр гараг дээш нүргэн. Маш гоё итгэдэгээр хоёр гараг дээш нүргэж байгаа амьсгал гаргаад урагшаага явлаа. Тэгээ хөлнөөсөө барьжгаад эсвэл уяанаасаа барьжгаад эхлээд нэг сайхан нурууг тэгшилж агаад амьсгал нь нэг 2-3 амьсгал аваад гаргачих. Тэгээд таны амьсгал нэг тийм гоё ингэж жигдрээд ирнэ шүү дээ, тэ. Тэгэнгүүт нь ингэж өөрийгөө явуулж агаад өвдөг дух хоёрыг нийлүүлнэ. За өвдөг дух хоёрыг ерөөсөө салгахгүй тэгж өвдөг дух хоёрыг нийлүүлж агаад нуруугаа ингэж сунгахад за хэрвээ та яг өдөд таны нуруу бүр юм архаг өвдөлттэй, тэ. Ингээ нуруу ч нилээ эвгүй болсон бол энэ байдлыг ер нь баг хийгээд хэрэггүй. За хийж байгаа бол ерөөсөө яг нуруу урагшин сунгахгүйгээр яг энэ байдал дээр л ирэхэд болно. А ерөнхийдөө нуруу нь ингээл нэг тийм чилээл яваад байдаг хүмүүст бол бүр эсрэгээр маш сайн. Маш гоё тайвширлык болгоно. За тийг өвдөг дух хоёр маань нийлсэн байгаа. Тэг энэ чинээ сайхан амьсгалаад өгнө. За энэ маань ингээл хөвлийн хотоодыг ингэж бүр ингэж дотор идэгрэхтэн гой массажлж өгөнгөө нурууг маш гой сунгаж өгдөг. Ер нь айгүй гой байрлал. Эхлээд хүмүүс хийхэд ийм эвгүй таагүй сонин санагддаг. Хийгээл ах тусам энэ бүр ингээд айгүй гой байрлал гэдгийг ингээд та нар мэдрээд хэлнэ. За сүүлчүүд амьсгал аваад гараа. За ажимхан өндийлөө. За тайвшрээ. Хоёр хөлийг жийж агаад хоёр гараг арталтаа тавиад за одоо нэг жоохон хөдөлгөөд ингээ нуглаад хөдөлгөөд үз. За зарим нь бол хөлийг нилээн чангалж агаад төвчж агаад тэгээд шахчдаг учраас хөл жоохон бадаарсан байж идэг. Тэгвэл одоо сайхан суллаад. За одоо хоёр гарыг хойноо тавьж агаад одоо энчэнээс нөгөө бүхтивэд идэг нуруу тэ тэр нэг дандаа урагшаа яваад идэг хүзүү нэг тийм нөгөө компьютерийн ард сусаар агаад ийм хөхив шинжтэй болчихдаг. Тэгээд бид нэр трийг одоо гой сайхан тайвшруулж үгүй. За амсгал авахта цээжийг дэлгээд хөп тэгээ дэшиг харж үгүй. Тэгээ сайхан амсгал бүр ингээд гой уушигч нь дэлгдээд нэг гой амсгал орно. За амсгалаад гараа манаха. Амсгал авахта гой ингээд цээжийг дэш нь яг энэ цээжнэс чи ингээд утас тогтоож байгаа тэгээ дэш нь татчих байгаа юм шиг бүр лаг гой амсгалж үгүй.
За хэрэв амьсгалж болоод тээ итээхэн болчих юм бол одоо манайхан амьсгал авахтаа үзөө дэш нүргэн. Хөп. Үзгийг дэш нүргөөд хойшоо гарч үгэн. Тэгээ сайхан амьсгалаад үг. Сүүлч удаа сайхан итэхтэй амьсгал аваад гаргая. За амьсгал гарахтай жоохон буцлаа үзгийг тавиад тайш. За одоо бүгдээрээ манай өнөөдрийн хичээлийн оргил байрлал юу хийнэ? Тэмээ байрлал хийнэ. Устраа санаа гэдэг байрлал. За энэ устраа санаа байрлал маань бидний нурууг бол ерөөсөө яг гентил өргөж байгаа юм шиг аюу гоё юм. Тамиртай хүч тамиртай болгож өгдөг. За тэгээ цээжийг маш гоё дэлгэж өгдөг. Тэгээ тэр юуны дааврын үйл ажиллагаа гоё итгэжүүлж өгдөг. Маш гоё байрлал ба. За бүгдээрээ өвдгөндөө яг энэ ташааны хэмжээний зайтай зогсчин тий. Одоо яг ташаа чинь энчээ байлаа гэхэд өвдөг чинь яг доороо гэсэн үг шүү дээ. За тэгээд хоошоогоо өлмийгөө гоё чигээд за тэгээд хоёр гарыг өвдөгнийхөө хойно тий яг одоо энэ бөөрийн хавцаа авчирч тавьж агаад тэгээд урагшаага өвдгийг гоё ингэ түрээд үг. За тэгээд яг гойныхаа дунд блок авчулсан юм шиг ингэж гоёг гоё ингэж хавчиж итгчүүлж өгөөрэй. Тэгингээ өвдгийг урагш нь төрлөө. За тэгээд ингээд урагшаа төрсээр хагаад нэг цаг дээр ирчин те. Тэгэнгүүт нь амьсгал аваад цээжэ дэлгэж өгнө. За одоо намайг харж байгаа амьсгал аваад гарахтаа энэ хойшоо мөрөө унгана. Дахиад амьсгал авлаа. Одоо амьсгал гарахтаа хойшоо толгоогоо унгана. Гидийн гэсэн үг те. За зарим хүмүүс маань хойшоо гидих бүр юм асар их айцтай байдаг. За хэрвээ тийм байх юм бол та бүхэн маань хантаа хийгээд үзээрэй заяо. Ингээд ханлуу ойртож жагод ханлуу хөлөө ойртуулж жагод тэгээд ингээд хоошоогоо яв. Тэгэхэр нөгөө нэг хоошоо гидигээд ингээд унчихгүй ямар ч юм муудлаа гэхэд нөгөө хан мөрөгчнө гэсэн одоо тэр юутай байдаг болохоор таны тэр нөгөө сэтгэлгээгээ чинь тайвшруулж өгдөг байхгүй. За окей одоо ингээд явъя. Амсгал авч гаргаад одоо хоошоо явна. Болмоор их юм бол хоёр гарыг гуйныхаа ардал тавчраад бүр болмоор их юм бол хоёр гарыг өсгөн дээр авчиж. Тэгээ өсгөнөөсөө сайхан бариад авъя. Тэгээ амсгал авч гарахтаа урагшна. Тэгээ сайхан толгоогоо суллаад яг нэг ташааг л ингээл урагшна явуулаад юм гэсэн үг. Тэгээ хэрвээ таны амсгал хагдсан энэ ч гэсэн гитсэн байж байх юм бол буцаараа манайхаа энчээ минчээний ирээд ч юм уу амьсгал чинь хизээ нэг тийм гоё гээд уурсгал зөөлөн болно. Яг тэнчээнээ очиод амьсгал нь тэгснийхаа дараа хоошоо явна шүү. Өөрийгөө сайтар мэдрээрээ тэгээ сайхан ердийн гүнзгий амьсгал авч гараад урагшлаад өгнө гэсэн үг. За одоо ажим хүн буцъя. Гуйны артал. Тэгээд нуруунд дээр ирлээ. Тэгээд айчмхан хоошоогоо сууна. Өөп. За одоо нуруугаа мэдэрч ийн үү? Нуруунд чинь ямар нэг ачаал ингээд яаж ийн? Тэгээд нуруугаа ажиглаад хоёр гарыг өвдгөн дээрээ алхын дэш нь харуулаад тэгээ сайхан. Тайвшраад энэ чинь нурууг сайхан цих болгоод одоо энэ ахар сүлийг гой сулж өг. Яг гой ахар сүлийг гой суллаад тэгээ сайхан амар. За тайвш нүдийг нээгээд. За одоо хоёр дахь удаа. За йогийн байрлалуудыг ер нь бол 2-оос 3 удаа ер нь ингэж тавтамжтайгаар хийх тусам таны тэр нөгөө нэг булчингууд чинь юу илүү ажиллаж өгдөг байхгүй. Эхлээд булчин чинь хүү эн чинь намайг ямар сонин хөдөлгөөнд оруулаад яах гээд байна гэж тархируу мэдээлэл өгнө. Тэнгүүт хэрэв таны амьсгал гоё юм чигэд зөөлхөн те ийм тайван байх юм бол энэ 50 замаар өөрийгөө эмчилж гин гэдэг тэр мэдээллийг өгөөд тэгээд таны булчин гоё ингэж тайвширч өгдөг. Хүчтэй болж өгдөг. А хэрвээ тэхгүй ингээл хүчлээл ах юм бол хүчлэх тусам таны би өөрийгөө нөгөө хамгаалах механизм руу ороод ингээд чангараад байна гэсэн үг. Тэ бүр нөгөө сунгах биш нөгөө чангалах хүчтэй болох хоёр чинь
ондоошоо дээ тий. Тэгээ бүр эсэргээр нь одоо бидний биеийг ажилуулад идэх гэсэн үг. Тэгэхээр татамжтай хийх тусам таны амьсгалч гоё ийм тайван болж өгнө. Дээрэс нь таны одоо тэр байрлал улам гоё болоод ашиг тус нь илүү хүртнэ гэсэн үг. За дахиад одоо өвдгийгчүүд жоохон салгачих. Тэгээ бүр гүнзгий хийж үгэй тий. Тэгээд өвдгийг ташаахгүй урагш нь түлхээд хангалттай түлхээд нэг цэгдэр ирээд дуусна. Тэнгүүт нь хоёр гарыг үгзгнийхөө хойно тавьжгаад амьсгална. Амьсгал авахтаа энэ цээжийг аль болох тээш нь өргөөд байна тий. Тэгээд дахиад амьсгал авч гарахтаа хоошоо гидийлээ. За тэгээд айж авахын гарыг явуулна тий. Гуин дээр авчираад болж явах юм бол хоошоо гарыг явуулаад үсгэнөөсөө бариад авна. Тэгээ амьсгал авч гараад урагшна. За дахиад нэг амьсгалчих. Манайхан бити өөрийгөө их шахаарай. Өөрийгөө маш сайн мэдрээрэй. Йогийн дасгалыг ерөөсөө өөрийгөө хүчилж шахаж хийдэггүй. Тийм болохоор өөрийгөө маш сайхан сонсоод маш гоё ийм тааламжтайгаар хийх хэрэгтэй. За одоо буцлаа. Гар маань буцаад явсан. Өвцгөн дээр ирээд айжимхан хоошоо сууж өгнө. Оп, өвцөг өсгөн дээр ирлээ. Одоо ахар сүлийг суллана. За тэгээд хоёр гарыг өвдгөн дээрээ тавьжгаад, гуин дээрээ тавьжгаад тэнүүдийг анжаагаад өөрийгөө ажиглана. Таны нуруу танд юу хэлж гин, тэ? Нуруу тань одоо хэр их одоо өвчин мэдэрч гин, хаагуура одоо яаж гин гэдгийг ажиглаад, өөрөө өөрхөө биеийн хилэмжийг одоо ажиглаад авна. Тэгээ сайхан амсгалаад, йогийн байрлуудыг хийх тусам бидний булчин маш гоё тайвшраад, тэгээ эхлээд тайвширсныхаа дараа нь маш гоё хүчтэй болж эхэлдэг. Тийм болохоор хэрвээ та одоо их тийм зөвөр мэдрээд танд амьсгалахад хэцүүч гэдэг юм уу тийм зөвөртэй санагдах юм бол та төдий чинээ сайн дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй болсныг таны бие сануулж байгаа. Тэгэхээр өөрийгөө сайхан сонсоод тэгээд тайвшраа таваарай. За ажихан төдийг нэ. За ингээд өнөөдрийн маань хичээл ерөнхийдөө дуусж байна. Одоо нуруу тань ямар мэдрэгдэж байна те? Ингээд нэг тийм хитрхи хотоосон мэдрэмж үүсч гинүү яаж вэ? Тэрийгэ мэдрээд сайхан бүхтийж нэг үзээд яг нөгөө эсрэг хөдөлгөөнийг хийгээ те. Сая бүгдөө хотоосон бол одоо сайхан бүхтийгөөд тэгээд нуруугаа гоё ажиглаад аваарай. За тэгж агаад сайхан хөлөөд жийж агаад өвдгнөөсөө бариад за өвдгнийхээ уртлаас ч юм уу эсвэл гойныхаа артлаас барьж агаад хоошоо сайхан бүхтийгөөдөг. Тэгээ сайхан толгоо зүгээ суллаад энэ чинь тайвшрий. Тэгээ сайхан та одоо яг энэ өвдгнөөсө ч юм уу гойны араас барьж агаад тэгээд хоошоогоо ингээд нуруугаа суллаад үзтээ. Яг тэр бүслэгийн нурууны хэсгэр чи одоо маш гоё тийм тайвширсан мэтэрч төрж байгаа. За одоо айж амхаа хоёр хөлийг матрасныхаа хоёр талд тавиад хөлийг гоё суллаад те хоёр чигчээ хуруугаа хоёр тийш ингэж суллаад тэгээ хоошоо тохолдож байгаа шава сана барилцуугаар нь за нурууны тасгалын дараа шава сана маш гоё үр дүнтэй байдаг. Ахар сүлийг гоё этилэгж хагаад одоо яг энэ ташааг ингэж дэш нь өндөлх гэсэн. Тэгээд нуруугаа сайхан сунгаад скотч нааж байгаа юм шиг хоошоо наасаар агаад толгойг өргөж агаад хүзүүг сунгаж агаад тэгээ хоошоо толгоёо тавина. За тэгээ хоёр гарыг алгаар нь дэш нь харуулад биеийнхаа дагуу доош нь тавьж өгнө. Амьсгал авч гаргаад бүх биеийг сайхан суллаад үг. Тэгээ сайхан тайвшраад өөр өөрийгөө ажиглаад нүдээ хөнгөө байнаад хөмсг дуух магнаг суллаад өгнө. За тэгээд магадгүй та шүтээ цуусан амаа жимийцэн байх юм бол амийг сайхан суллаад ууруулнда зай гаргаад шүтэндээ суллаад өгнө. За тэгээд доошоогоо сайхан цээж эгэм
тал, мөр, бүхэл гар бүхэлдээ. За тэгээд өөрийнхөө нугалмыг маш сайхан, нуруу нугалмаа маш сайхан мэдрээд үзээрэй. За тэгээд арцыг ташаа, гуй өвдөг, шилэв, шагаа, хөлийн тавхай. Гээд бүхий л дөрвөн мөчтөө суллаад айжинхан өөрийнхөө бодлыг ажиглаад үзээрэй. За тэгээд магадгүй та өөрийгөө би ч нэг тийм байна да, би ч нэг иймхэн байна да, би ч юрэн болохоо байцсан байна да ч гэдэг юм уу. Тийм одоо тийм өөрийгөө өрөвцөн сөрөг байдлаар өөрийгөө харж авах юм бол тэрийгэ ажиглаад тэгэд гой тайвшраарай. Яг тэр өөрийнхөө байгаа тэр байгаа чигээр нөрөө өөрийгөө хүлээж аваарай. Хэдийгээр таны би одоо хүчгүй юм шиг санагдаж байгаа ч гэсэн танд хангалттай хэмжээний цаг хугацаа, хангалттай та өөрийнхөө бие махбодыг эрүүл саруул сайхан болгох танд цаг хугацаа байгаа. Тийм болохоор та бүхэн хэрэв анзаарсан бол анзаарсан чигээрээ сайхан тайвшраад тэгээд маргаашийн өдрүүдэд тэр өөрийгөө сайжруулах болцоог өөртөө гаргаж өгөх хичээгээрээ. За ингээд өнөөдрийнхөө хичээлд итгэвтэй оролцсон та бүгдтэй баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Намасте.